Хай. За өнөөдөр хэдүүлээ бичлэгийн гарчгаас харсан бах нэгэн сонирхолтой зохиол болон зохиолчийн тухай ярилцсан. Монгол хэл дээр орчуулгадаа гарсан байгаа Хачирхалтай зургууд гэдэг ном байгаа шүү дээ. Энэ номын зохиолч нь Үкэзү. Энэ бол Японы ютубер байгаа. Тэгээ яг үндэ жинхэнэ нэр нь биш. Энэ ютубер маань нэр болон нүүр царайгаа нууцлдаг тийм хүн байгаа. Ютубер хийдэг бичлэгүүд нь яг ингээд зохиолтойгоо нэлээд төстэй, нууцлагдмал, адал явдалтай тийм жоохон триллер маягийн mystery төрлийн бичлэгүүдийг хийдэг. За тэгээд тэр анх бичлэгээ дээж нэрээ болон нүүр царайгаа нууцлж хийсээр байгаад одоо энэ ном нь гарсан байгаа. Одоогор бол 3 номтой хачирхалтай зургууд, хачирхалтай байшингууд, хачирхалтай барилгууд буюу Strange Pictures, Strange Houses, Strange Buildings гэдэг ийм 3 төрлийн номтой юм байлээ. За тэгээд миний хувьд бол эхлээд одоо энэ Үкэзүгийн Strange Pictures-ыг монгол хэл дээрээ аваад уншсан. За тэгээд айгүй сонирхолтой байсан. Ерөөсөө нээснээсээ хойш баг хаалгүй тавсаар агаад уншсан тийм зохиол байсан. Тэгээд Японы аимшигын зохиол гэхээр бол миний хувьд ингээд эхлээд төсөлж байсан зүйл гэх юм бол тэ сүнс чөтгөр тийм маягаар аимшигын зохиол юм болов уу гэж бодож байсан. Тэгтэл ямар төрлийн аимшигын зохиол гэх юм бол илүү юм хүний оюун санаатай тоглосон одоо юм гинт хэргийг мөрдөх юм шиг нэг тийм байдлаар mystery тэгээ тэр нь юм аимшиг руу хөтлөж байгаа зэрэг нь бол энэ зохиол айгүй сонирхолтой байсан. За тэгээд энэ дээр үндэслээд одоо энэ ном нь надад айгүй сонирхолтойс учраас би дараачийн хоёр Strange Houses, Strange Buildings хоёрыг нь англи хэл дээр нь орчуулагдаж гарсан хувилбарыг уншсан. За тэгсэн чинь бас бүр илүү зүгээр энэ Strange Pictures бол трейлер нь байсан юм шиг Houses болон Buildings нь бүр илүү сонирхолтой байсан. Тэгээд надад маш их таалагдсан. Энэ төрлийн зохиолыг болохоор ингээд шууд юу болсон үйл явдлыг нь ярьж өгөх юм бол ингээд унших ямар ч хэрэггүй юм шиг бүх ингээд гол нөгөө спойлыг нь хилээд өгчөж болохгүй шүү дээ. Тийм болохоор би нөгөө нэг ингээд Үкэзүгийн YouTube руу нараад үзлээ л да. Яг ингээд хийдэг бичлэгүүдийнх нь хэв маягийг үзсэн чинь номтойгоо нэлийн төстэй, айгүй сонирхолтой байсан. Түүнээс гадна одоо юугаа хийхээсээ өмнө эхлээд болохоор Strange House нь гарч исэн. Тэгээ Strange House-ыг 21 онд бол Японы хэл дээр бичижсэн юм байна. Тэрнээс өмнө яг House-ийнхаа эхлэл болсон бичлэгийг YouTube дээр тавьж исэн юм байна. 20 онд. Энэ нь болохоор нэг 20 орчим минутын. За тэгээд номынхоо нэг эхний 1-2 бүлгийг бол юм ярьсан бичлэг байд юм байна. Тэр нь айгүй сонирхолтой, гоё юм анхаарал татгууц байсан. Тийм болохоор би өнөөдөр энэ бичлэгээр бүх юмыг ингээд дийлэхгүй, reveal хийхгүй ч гэсэндээ энэ Үкэзүгийн бичлэгийг та нарт харуулад одоо Strange House дээр ер нь юу болдог вэ? Ямар зүйл гардаг вэ гэдэг талаар ярьж өгөнгөө бичлэгийг нь орчуулад явъя гэж бодсон байгаа. За тэгээд бичлэг рүүгээ орохоосоо өмнө энэ хачирхалтай зураг дээр үнэлгээ өгье. Надад бол 5-аас 4 оноо авахар ном байсан. За тэгээд хачирхалтай зургууд гэдэг нь болохоор яг энэ номон дээр болохоор зураг өгнө, зураг гарч ирнэ. За тэгээд тэр зураг дээр үндэслээд background-д нь юу болсон, яасан ийсэн бэ гэдгийг ийм хайж мөрдөж олж байгаа хүмүүс болон үйл явдлын тухай гардаг. Тэгээд бичиж байгаа хэв маяг болон болж байгаа үйл явдлууд нь ногт тийм зогсоохгүйгээр унших юм сэтлэг өгдөг. Тийм сонирхолтой байсан. Аимшигын гэхээр одоо юм мангас сүнс бүгч дөрөөрөл айлгадаг биш. Тийм болохоор бүх насны хүмүүс жоох хүүхдээс эхлээд хөвшин хүмүүс ч гэсэн уншиж болохоор тийм сонирхолтой ном юм байна лээ. Тийм болохоор хачирхалтай зургууд номыг бол би авч уншаасаа гэж хүмүүс зүйлнэ. За тэгээд дараачих нь одоо Strange Houses болон Strange Pictures биш үү? Энэ болохоор Японы хэл дээр гараад одоо англи хэл дээр бол орчуулагдсан байгаа юм байна. Тэгээ хараахан монгол хэл дээр орчуулагдаагүй байгаа. За тэгээд эхлээд house нь гарсан, дараа нь buildings нь гарсан. За house дээр Үкэзүгийн өөрийнх нь хийсэн бичлэгийг одоо хэдүүлээ үзээд тэгээ хамт ярилцаад явах болно. Бичлэг рүүгээ орцгоё. За ингээд бичлэг маань эхэлж байгаа юм. Энэ бол Японы одоо нэгэн байшингийн одоо зураг байна. 1 болон 2 дугаар давхрынх нь одоо юм төлөвлөгөө хэдүүлээ харж байна. Эхлээ харахад л ингээд зүгээр энгийн л ямар нэг 2 давхар байшин байгаа. Гэхдээ одоо гүнзгий хараад үзвэл ямар нэгэн жигтэй хачирхалтай зүйлсийг бол та бүхэн олж харах болно. За тийм болохоор дахиад нэг сайн ойртуулад хараад үзтээ.
За энэ бичлэг дээр гарч байгаа энэ баг өмссөн хар хувцастай хүн бол Үкэцү байгаа. Үкэцү ингээд юм нүүр царайгаа нууцлдаг ийм хүн. За ингээд Үкэцүд нэг ийм мэйлэр найзаас нь тусламж хүссэн байгаа. Би ийм шинэ байшин худалдаж авах гэж байгаа. За тэгээд энэ байшингийн зурагтай холбоотой ямар нэгэн сонин мэдрэмж төрж гин үү, яаж ийж нэг шалгаад өгөөч гэсэн ийм хүсэлт болохоор Үкэцүд ирсэн байгаа байхгүй. Тэгээд эхлээ харахад бол ингээд энгийн байсан боловч одоо тэр том өрөөний хэсэгт нь нэг юм ханаггүй одоо хаалгагүй зүгээр нэг юм хоосон хэсэг байгаа нь бол одоо маш их анхаарал татсан байна. Тэгээд яагаад энэ байсан болоо? Тэгээд энийг яг худалдаж авах нь зөв үү гэдгээ юм асуух гад гэзүүлэг явуулж маш тийм хачирхалтай мэдрэмжийг одоо тэр хэсэг төрүүлсэн байна. За тэгээд гэзүү болохоор өөрийнхөө танил ноён Курихара гэдэг хүн рүү энэ болохоор архитектор хүн зөвлөгөө авах гад Курихаратай ярьсан байгаа. За сайн байна уу Курихара олбогцсонгуудлаа гэд тэгээд одоо энэ найзынхаа нөхцөл байдлын тухай болон байшингийнхаа энэ зураг төслийн болохоор тайлбарлаж өгөөд ингээд дараа ярилцъя гэд салсан байгаа. За тэгээд хэдэн өдрийн дараа нь тэр хоёр дахиад холбогдчихлээ. За тэгээд Курихара гой болохоор заалгаад за би нөгөө нэг байшингийн төлөвлөгөө зургийг харлаа. За ярилцах тохиромжтой цаг мөн үү гэж асуусан. За тэгээд мэдээж тэр хоёр болно гэд ингээд за ярилцж байна. За нэгдүгээрт болохоор зөвхөн зураг хараад хэлэхэд хэцүү юм. Гэхдээ тэнд байгаа нэг юм нууцлагдмал хэсэг болохоор нэг давхрын зураг. Та энэ талаар юу гэж бодож ийн вэ гэсэн чинь зургаас хараад хэлэхэд бол хэцүү байхаа. Гэхдээ энэ зайг бол албаар одоо бий болгож хийсэн зай мөн байна гэж бол баталсан байгаа. Яагаад гэх юм бол энэ зайд зориулж хоёр хан бүр барьсан байна. Тэгэхээр энэ чинь хаалгагүй зүгээр яг энэ зайг үүсгэхийн тулд энэ хоёр ханыг бий болгосон. Тэгэхээр энэ байшинд бол хэрэгцээтэй одоо ийм хэсэг байсан байх нэ. За би ойлголоо. Гэхдээ юуны тулд энийг ингэ бий болгосон юм бол одоо агуулгах одоо ийм агуулгах саваар зориулдар хийсэн юм болов уу? Гэхдээ энийг агуулгаар хийлээ гэж бодоход энд хаалга хэрэгтэй те. Жишээлбэл нэг бол ингээд том өрөө тал руу эсвэл галтгоо тал руу ямар нэгэн хаалгатай байх хэрэгтэй. Гэтэл хаалгагүй байна. Тэгвэл эдгээр барьж явах үедээ болохоор ингээд мөнгө нь хөрөлцөхгүй болоод ингэ хаалгагүй хийх юм болов уу? Гэхдээ тэгж өөрчлөгдөөгүй байхаа. Энэ анханасаа л ийм хоосон орон зайг бий болгосон байх гэж бодож байна. Тэгвэл яагаад ийм зүйл хийсэн юм бол та юу гэж бодож байна? Юу энэ байшин өмнө нь эзэнтэй байсан те. Өмнөх эзэд нь ямар хүмүүс байсан бэ ер нь? 30 гаруй насны эрэгтэй эхнэр хүүхэдтэйгээ амьдардаг байсан. Тэгээд нөхөр нь барьсан гэсэн. Тийм болтой. Тэгээд тэр хүний юу гэдгийг мэдэх үү? Тэр талаар би сайн мэдгүй. Би эхлээд энэ нэгдүгээр давхрын зургийг хараад их сонирн байна гэж бодсон л доо. Маш хачирхалтай байсан. Гэхдээ яг үүндээ 2 дугаар давхрын зурагч гэсэндээ бүр илүү хачирхалтай байсан. Яг үүндээ хүүхдийн өрөөлөө энэ голд байгаа хүүхдийн өрөөлөө хараад үзтээ сонин зүйл мэдрэгдэхгүй байна уу? За энд 2 хаалга байна. Тийм ээ 2 давхар хаалга байна. Их хачин байралтай юм гэж. Жишээ нь гэх юм бол 2 давхар руу одоо гараад хүүхдийн өрөөлөө орохын тулд одоо маш олон хаалгыг дамжиж туулж явж иж хүүхдийн өрөөлөө орох юм байна. Энэ их хачирхалтай биш гэж үү? Мөн энэ өрөө тэгээд байна шүү дээ. Энэ хүүхдийн өрөө нэг ч цон хаалга. Тийм гэж үү? Нэрээ энэ өрөөнд ямар ч цонх байхгүй. Ер нь дийлэн эцэг эхчүүд хүүхдийнхээ өрөөнд зориулж аль болох гэрэл гэгээтэй том цонхтой өрөө хийхийг боддог. Би бол эзэж ийм цонхгүй хүүхдийн өрөө бол өмнө нь харж байгаагүй юм байна. Бас хүүхдийн өрөө зөвхөн нойлын л өрөөтэй юм байна тийм үү?
Тийм ээ. Давхар хаалгаар дамжиж орно. Бас зөвхөн нээлттэй. Тэгээд цонхгүй ийм хүүхдийн өрөө байна. Тэгэхээр энэ нь хүүхдийн өрөө гэхээсээ илүү ийм шоронгийн хоригдлын өрөө ч юм шиг ингээд харагдчихээн. Магадгүй хүүхэд энэ өрөө дотор цоочтой байдаг байсан юм болов уу? Тэгэхээр чиний хэлснийг би бодож үзээд эцэг их нь магадгүй хүүхдээ хүмүүст харуулахыг хүсдэггүй байсан байх гэж энэ зургаас гараад өгөнж болох юм. Яагаад гэвэл хүүхдийн өрөөг гаднаас байшингийн гадна талаас бол хинч харж чадахгүй хүүхдийн одоо дуу чимээ ч гэсэн сонсогдохгүй байх боломжтой юм байна. 声も外からは聞こえないでしょう。子供の存在を人に知られてはいけない。何らかの事情があったんじゃないでしょうか。 хүүхдийн өрөөтэй холбогдсон байгаа энэ өрөө болохоор унтлагын өрөө юм байна. Шууд хүүхдийн өрөөтэйгээ холбогддог өрөө байх нь байна. Энэ өрөөний талаар ч гэсэн бас нэг зүйл байна. Яагаад гэвэл энд одоо шүршүүр нь болохоор маш том цонхтой байна. Бүр ингээд харах юм бол гурван талтай гурууланд нь цонхтой байгаад хуцсны өрөө тэгээ шүршүүрийн өрөөнд ийм их одоо цонх байх хэрэгтэй лүү? 丸見えなんですよね。いくら夫婦とはいえ、風呂上がりの姿はあまり見られたくないじゃないですか。まあ考えすぎかもしれませんが、ちょっと精神的に何か異質なものを感じるんですよね。Бас дээр нь энд болохоор шүршүүрийн өрөө тэгээд байрны өрөө хоёр байна. Энэ жоохон нэг давхарт юм хоёр. Тэгээд байрны өрөө болон шүршүүрийн өрөө хоёр байгаа нь жоохон хачин юм аа. Нэг дор юм хоёр зүйл байгаа нь гэсэн чинь ер нь бол ийм зүйл нэг их тохиолдоод байдгүй. Тэгээд бас хэрвээ байрны өрөөг нь харах юм бол цонх байхгүй байгааг харж болно. Тэгэхээр энэ их хачин байгааз. Тэгвэл одоо би найздаа энэ байшинг аав гэж хэлэх үү, юу гэж хэлэх вэ гэд ярьсан чинь Күри хараа за зөвхөн ингээд байшингийн зургаас хараад худалдаж авахгүй гэж би бол хэлж чадахгүй гэдгсэн чинь за цаг гаргаж надтай ярилцсанд маш их баярлалаа гэсэн чинь за санаа зовлтгүй гэд ингээд энэ хоёрын яриа дуусч байгаамаа. Chapter 1 нь дуусч байгаа юм. За тэгээд Үкэцүү маань өөрөө ингээд саяны ярианаас бодоод хүүхдийн өрөө, байрны өрөө, унтлагын өрөө, тэгээд юм нууцлаг орон зай. Тэгээд энэ яг ингээд агуулгах мөн үү, эсвэл ямар нэгэн өөр зорилготой байж болох уу гэд ингээд бодож жагаад Үкэцүүгийн хийсэн нэг ухаалаг алхмыг хардаа. 1-2 дугаар давхраа цугт нь давхар байршуулад гарсан байна. За тэгээд 3 дугаар хэсэгт дахиад Күри харуулуу Үкэцүү ярьжээ. За тэгээд дахиж эргэж ингээ холбогдсон дуучлаарай. Би ингээ юм хэлэх гэсэн юм аа гэдгсэн чинь өө зүгээр дээ юу бас юм бэ гэдгсэн чинь би ингээ харж агаад нэг болон 2 дугаар давхар ингээ зэрэгцээ байгаа. Зэрэгцүүлж ингээ хараад үзсэн чинь магадгүй энд ингээд нэг тийм нэг болон 2 дугаар давхарт холбоотой нэг хэсэг байна. Шатнаас өөрөөр давхарлаад харах юм бол хүүхдийн өрөөний одоо шүүгэнээс унтлагын өрөө хоорондох зайд яг тэр нөгөө нэг хоосон mystery space бол ингээ холбогдож байна. Тэнгүүд энэ бол магадгүй юм дамжих нууц юм хоолой буюу юм нууц гарц байж болох боломжтой юу гэсэн юм санааг төвшүүлсэн байгаа юм л да. Жишээл нууц хонглоо гэсэн чинь жишээлх юм бол одоо хүүхдийн өрөөнд байрны өрөө байхгүй байгаа гэдгийг харсан шүү дээ. Тэгээ хүүхдийг ингээ гадна талаас нь харуулах хүсэхгүй байгаад тэр юм нууц хонглоор дамжаад хүүхэд нэг давхар руу буугаад буцаад 2 давхрын одоо байрны өрөө рүү орох боломжтой юу гэсэн байдлаар болохоор энд ярьж ин л та. Яагаад гэвэл хүүхд одоо тэр хосууд бол гадна талаасаа хүүхдийг огт харуулахыг хүсэхгүй байсан учраас ийм цонхгүй нөхцөл харин нөгөө нэг ингээд өрөөнөөсөө гараад байрны өрөө рүү явъя гэхээр цонх тараад байгаа. Тийм учраас ийм арга замыг шийдсэн байх боломжтой юм болов уу гэсэн ийм санаа төржилтэй. Тэгээд санаа төрсөн гэдгээ ингээд Күри хараад хэлсэн чинь Күри хараа маш юм сонирхолтой санаа байна гэж бол хэлээд за тэгээд энэ зүгээр л миний бодол шүү гэд хэлсэн байна. Тэгээд бас нэг давхарт байгаа нэг өрөө
их анхаарал татчихна гэж Куриараа хэлж байна. Юу асан бэ? Надтай ингээд хэлж болно шүү гэдгсэн чинь би танаас нөгөө нэг өмнөх эцдийнхэн тухай асуусан да. Нөгөө нэг эхнэр хүүхдтэйгээ амьдардаг гэр бүл байсан гэсэн тийм ээ. Гэдгсэн чинь тийм ээ, тийм гэр бүл байсан. Тэгэхээр эцэг их нь болохоор дээд давхарт одоо унтлагынхаа өрөөнд хүүхдийнхаа өрөөнд тэгвэл доор бас нэг өрөө байгаа. Доор нэг унтлагын өрөө байна. Харсан уу? Тийм байсан. Магадгүй тэр өрөө нь одоо зочны унтлагын өрөөнд зориулсан байх л та гэдгсэн чинь мэдээч тийм байгаа. Гэхдээ тийм их одоо байнга зочин ирдэг тийм гэж үү? Тэгээд би сая ингээд зочны өрөөг бодож байгаа. Хүүхдийн өрөө, угаалгын өрөө, нууц хонглыг нийлүүлж бодоод нэг юм надад нэг өөр гаргалгаа, өөр түүх байна гэд хэлсэн. Түүх гинэ гэд ингээд түгээс асуусан чинь за энэ бол ингээд зөвхөн миний төсөөлөл дээр юм бодож байгаа зүйл шүү. Магадгүй юм хэтрүүлэхтэй ч санагдаж магадгүй. Гэтэ би ярья гэд ингээд за тэр одоо Куриарагийн түүхийг хэдүүлээ сонсох чинь энэ болохоор энэ гэр бүл тодорхой нэгэн зорилгоор хүүхдээ олон нийтэд харуулахыг хүсгүйгээр тэр өрөөнд ингэ цоожилж байлгадаг байхаа. За тэр зочдын ямар холбоотойг нь мэдгүй гэртээ болохоор ингээд хүмүүсийг урьж авчирдаг байх. Ямар нэгэн зочид ингээд авчираад, дайлж цайлаад, за нөхөр нь ингээд тэр юуны зочны өрөөнд ингээд хүмүүсийг дайлаад, технэр нь ингээд архимаар хийж өгөөд, за ингээд ирсэн зочин гой мүүдтэй болоо, жоох ингээд согтоод ирэнгүүт нь эхнэр нь та ингээд хоноод явж болохгүй мó? Би ингээд дээд давхарт гоё юм халуун байна бэлдээд өгөө. Тийшээ ороорой гэж санал болгодог байх. За тэгээд зочин хоёр давхрын цонхгүй байны өрөө рүү яваад орлоо. Халуун байнтай гоё юм жоохон согтуу хүн ингээд юм амарх гад хороод тэнгүүд нь тэр үед ихнэр нь хүүхдийнхээ өрөө рүү дохио өгдөг байх. Тэнгүүд хүүхэд нөгөө нууц хонглоор ороод байны өрөө рүү дамжиж орж байгаа штий. Тэгвэл яа дамжиж ороод тэнд аллага үлддэг байх. Тэр зочныг алдаг байх гэсэн таамаглал байна. Юу алах гинэ гэдгсэн чинь энэ зөвхөн миний төсөөлөл шүү. Би зүгээр л ингэж бодож байгаа юм. Тэгээд энэ болохоор ингээд жоох юм өөрийгөө хянах чадваргүй, согтуу тэгээд ийм шалдан байгаа хүн рүү гинт өөрийгөө ямар ч юм хянах боломжгүй байх үед нь хүүхэд гарч ирээд олон дахин гутглаад ингээд ийм алдаг байх боломжтой гэсэн юм таамгийг төшүүлж байгаа юм л та. За ингээд маш их цус гараад одоо тийм аллага үлдэгдсэний дараа болохоор ажил дууслаа гэдгийг болохоор дамжуулаад нөгөө хос юм мэддэг байхаа гэсэн юм санааг дэвшүүлж байна. Тэгээд Куриарагийн хэлж байгаа санаа нь болохоор би өмнө нь ингэ уншижсэн миний аимшигын зохиолд болохоор ер нь одоо ийм байны өрөө гэдэг бол хамгийн төгс юм аллага үлдэх юм газар болдог. Ягаад гэх юм бол ямар ч их цус гарсан, ямар ч их одоо ийм цус урссан байсан. Байны угаалга хийдэг өрөөнд бол цусыг нуурсгаад явуулждаг учраас баригдахгүй байх хамгийн боломжтой өрөө бол ийм угаалгын өрөө байд юм байна. Тийм учраас хоёр давхарт өөр зорилгоор энэ одоо ийм байны өрөөг бий болгосон байх гэж бодож байна гэж хэлж байна. Тэгээд хосууд болохоор өөрсдийнхөө гарыг бохируулахгүйгээр нөгөө олонд харагдуулдаггүй хүүхдэрээ дамжуулаад энэ аллагыг хийдэг байх гэж бодож байна. Чи юу гэж бодож байна гэдгсэн чинь үнэхээр итгэмээргүй юм гэд үгүй зөв хэлж байгаа юм. Тэнгүүд чи түрүү нөгөө нэг ингээд хүүхдийн өрөөнд болохоор нууц зам байгаа гэж хэлсэн. Тэгвэл миний бодлоор л энд зөвхөн ганцхан нууц зам байгаа биш, өөр бас нэг нууц зам байгаа гэж би бодож байна. Ажиглахын мал хүүхдийн өрөөний зурагт хоёр шкаф байгаа. Нэг шкаф нь тэр байны өрөөтэй холбогдож байгаа бол нөгөө шкафыг нь юутай нэг давхрын газрын зурагтай харьцуулаад үзэх юм бол юутай агуулгын өрөөтэй холбогдож байгаа биз? За тэгээд ингэж агуулгын өрөөтэй холбогдно гэдэг маань болохоор нөгөө нэг алсан бие цогцсоос ийм ангижруулах ийм зам байж болох юмаа гэж
бол бодсон байгаа. За энэ байрны өрөөнд нөгөө нэг ийм цогцос үлдсэн байгаа, цусын урсгацсан байгаа. Тэнгүүд одоо яг үндэ ажил дуусаагүй эндээс эхлээ хамгийн хүнд ажил нь эхэлж байгаа гэж Курихарагийн бодлоор хэлж байна. За ер нь зургаас харахад бол тэр нууц хонгил бол нэг 40-50 см-ийн л юм диаметртэй байх боломжтой байгаа. Тэнгүүд энд бол насанд хүрсэн үеийн ад ч багтахгүй юм байна. Тэгэхээр энэ бол хүүхдийн хийх ажил болж таарж байна. За хүүхэд нууц хонглоор яваад байрны өрөө рүү ороод хүн утгалаад алчлаа гэж бодъё. За тэнгүүтээ буцаад нөгөө нэг хонглоороо нөгөө нэг цогцоо чирээд эсвэл салгаад авч яваад нууц хонглоороо орлоо. Өөрийнхөө өрөө рүү орлоо. Буцаад нууц хонглоороо ороод буцаад нэг давхар руу буугаад агуулгын өрөөн лүү ингэж дамжуулах ийм цогц юм системтэй ийм төлөвлөгөөтэй байр бололтой гэдэг ийм санаагаа дэвшүүлж юм л та. Тэгээд тэр нөгөө нэг юуг харангуут агуулгын өрөөг харангуут энэ шууд гаражтайгаа холбогдож байгаа тийм өрөө. Тэгвэл гаражаас яах вэ? Гараж бас цонхгүй учраас тэр нөгөө цогцыг нь шууд машиндаа хийгээд ойр хавийн хойч үед юм уулж байдаг юм юунд ч аваачаад хийчих боломжтой. Ингээд төгс одоо хинд ч мэдэгдэхгүй аллага үлдэх боломжтой юм байна гэсэн санааг бол дэвшүүлсэн байна. Тэгэхээр энэ одоо энэ аллага болж байгаа, зүүж байгаа бүх процесстэй өрөөнүүдэд нэг ч цонх байхгүй байгаа гэдгийг эндээс харж болж байна. Дан цонхгүй өрөөнүүдэд явж байна гэд хэлсэн байхгүй. Тэгсэн чинь таны ярьж байгаа ч магадгүй үнэн байж магадгүй юм аа гэд хэлсэн чинь тэгээд үхгээзүү хэлж юм л та. Яагаад ийм амар юм хүнд хэцүү юм хийж байгаа юм бэ? Зүгээр л уг нь бол ингээд цонхоо хааж байгаа, хөшгөө хааж агаад хэрвээ үнэхээр хийх байсан зүйлийг хийж болохгүй гэж юу гэдэг санаагаа дэвшүүлсэн чинь Курихара болохоор тэр нь бүр илүү яг ийм point байгаа юм. Хүмүүс болохоор ийм хаалттай хөшиг хараад цаана нь юу болж байгаа гэдэг бодол хүнд автоматар төрд юм байл та. Тэгүүлгүй тулд бүр маш олон дэлгэр цонхтой, цонх болгоно нь хөшиг болгоно нээлттэй. Биднийг ингээ гадна талаас нь хараарай. Ингэж амьдардаг ийм хүмүүс шүү гэдэг бүр тэр одоо хосууд болохоор илүү харуулахыг хүссэн байгаа. Харин тийм учраас тэр дотор ийм цонхгүй өрөөнүүдийг хийж тэнд нь болохоор яг тэр нууц ажиллагаанууд нь явагддаг байх. Энэ нь болохоор ийм сэтгэл зүйн трик хүмүүсийг одоо ийм хуурж мхилж байгаа үйл явц байхаа гэж бодож байна гэж хэлж байна. Түрүүн та ингээ хийсэн байрны өрөөнөөс гад тэр агуулга хүртэл зөөж байгаа. Тэгвэл яагаад байрны өрөөг зүгээр шууд юм агуулгын дээр барьчиж болоогүй юм бэ гэдгийг болохоор үхгээзээ асуусан чинь Курихара тэхийн бол яг нөгөө нэг байшингийн өмнө одоо энэ гудамж руу харж байгаа энэ хэсэгтээ нүүрэлтэд цонхтой байх болчих гээд байгаа. Тэгэнгүүт албаар байшингийнхаа хамгийн хойд буланд цонхгүй тийм байрны өрөө хийжээж энэ нь гадна талаас нь мэддэхгүй байх боломжийг бий болгож байгаа учраас тэгж барьсан баха гэдэг юм санааг бас дэвшүүлээд тэгсэн чинь окей зөвхөн Курихарага таач төмөрдөгч юм а те гэд ингэж хэлээд энэ хоёрын яриа болохоор хэлээ. За ингээд тийм биш шүү намайг ингээд хитрхи тэгж бодох хэрэггүй. Энэ бол ерөн зүгээр юм онлын төвшөнд hypothetical төвшөнд би ярьсан шүү. Бүгдээрээ миний юм төсөөллийн хувьд ингэж бодож байгаа зүйл шүү гэдгийг хэлээд үхгээ зүг болохоор үгүй ингээд цаг цагаа гарган миний юм асуудалд оролцсон бодлоо илэрхийлсэнд маш их баярлалаа гэд энэ хоёрын яриа маань дуусж байгаамаа. За тэгээд бичлэгийн одоо сүүлийн хэсэг рүү орсон. Тэгсэн чинь юу болсон бэ гэд энэ хоёрын яриа дууссаны дараагаар нэг өдөр үхгээ зүйлөө анх нөгөө тусламж хүсэж биччихсэн найз нь Янагиока гэдэг найз нь болохоор залгасан. За тэгээд үхгээцүү болохоор сайн уу найзаа юу болсон удаан хугацаанд ярьсангүй шүү. Нөгөөнийг одоо чиний байшингийн зургийн тухай би яг найз архитектор Курихаратайгаа ярьжээ гэдгсэн чинь найз нь хэрэггүй би уучлалтгүйхаа залгасан төвөг удчихлаа. Би тэр байшин худалдаж авах байсан шүү гэдэг хэвгүй юу. Тэгсэн чинь үхгээцүү тийм үү яагаад юу болоод тэр байшин худалдаж авах болчихвоо гэд асуусан чинь юу чи нөгөө нэг өглөө гарсан мэдээг хараагүй юу? Яг миний тэр худалдаж авах гэсэн хэсгийн ойролцоо ингээд цогцос олдсон. Яг тэр байшингийн ойролцоо байдаг юм модтой юм уулын модонд болохоор юм цогцос олдсон
гэж хэлсэн. Тэгээд миний сонссноор бол тэр хохирогч нь тэр хавийн байшингуудад зүгээр юм хонголж исэн хүн юм шиг байна лээ. Тэгээ надад айгүй жоохон хачин санагдаад би тэр байшинг худалдаж авахаа болчихсон. Тэгтээ тэр та найз архитектор чи юу гэж хэлсэн гэдгсэн чинь за зүгээр дээ нэг ч сүртэй зүйл хэлээгүй гэд хэлээд үгүй зү би зүгээр сонирхож байгаа шүү нөгөө хуучин эцдүүд нь яасан бэ чи тэр эцдүүдийн тухай мэдсэн үү гэд асуусан чинь би нөгөө өмнө нь тэр зарж байгаа агентаасаа асуусан чинь гэрээ хийснээсээ хойш болохоор тэр эцдүүд нь ингээ огт холбоогүй болчихсон одоо хаана байгааг мэддэхгүй байгаа гэсэн гэж хэлдэг. Тэгээд асуудал тарьсан дуучлаарай гэсэн чинь өө зүгээр дээ. Гэхдээ би ингээд байшаахаа байсан дараа орой авч өгнө гэж салтыг. За тэгээ үгүй зүг бодохдоо магадгүй за ингээд зохицолтчлаа шүү дээ магадгүй Курихарагийн ярьсан теори үнэн байх боломжтой юм шиг байна. Тэгээд дахиад би ингээд энэ байшингийн плантад хараад үзсэн чинь унтлагын өрөө нэг давхрын унтлагын өрөө болон зочны өрөө хоёрын хооронд цонх байна. Хоёр өрөө хооронд цонх байна. Яагаад энэ хоёр өрөөний хооронд цонх байгаа юм бол гэдэг ийм асуултыг төвшүүлээд тэгээд энэ бичлэг дуустдаг юм аа. За ингээд энэ бичлэг болохоор зөвхөн одоо яг нөгөө нэг Strange Houses гэдэг номынхоо эхний 1-2 бүлэг дээр нь л гардаг гэсэн. Иннээс хоошоо саяны одоо энэ цонхон дээр үнслээ. Тэгээд нэг цогцос олдчихж байгаа шүү дээ. Яг тэр байшингийн ойролцоо. Тэрнээс тэгээд ийм өмнөх түүхтэй нь холбогдоод ном бол илүү сонирхолтой болж үргэлжилдэг юм байна лээ. За тэгээ ингээд та бүхэн энэ бичлэгээс харж байгаа. Ер нь энэ үхээ зүгийн бичиж байгаа хэв маяг нь өөрөө ингээд нэг юм жижиг зүйлсэлт энэ юу өгөөл жижигэн хийнт өгөөл тэгэл тэр хийн дээрээ ингээл дамжуулаад тэн дээрээ үнслээд юм цаад санаа гаргаж ирдэг бичиж байгаа хэм маяг ийм сонирхолтой байдлаар ер нь явдаг зохиолч байгаа. За тэгээ та нар сонирхвол мэдээж YouTube руу нараад энэ бичлэгийг нь тэрнээс өөр юм одоо mysterious аимшигын сонирхолтой гэсэн бичлэгүүдийг нь үзэж болно. Миний хувьд бол яг энэ Strange Houses номынх нь эхний 1-2 бүлгийг багтаасан энэ бичлэгийг өнөөдөр та бүхэн танилцууллаа. Тэгээ энийг ингээ үзэнгүүт цаашаа юу болсон бэ гэдгийг нь үнэхээр сонирхохыг хүсэж байвал номыг нь та бүхэн бас олоод уншаарай гэж хүсэж байна. За тэгээ надтай хамт энэ удаан бичлэгийн маань үзсэнд баярлалаа. Дундуур нь миний микрофоны цэнийг дуусаа. Тэгээд харанхуй болоод бичлэг маань нэлээд сунжирчлаа. Гэхдээ ямар ч байсан ингээд Укэцу гэдэг хүний тухай өнөөдөр ярилцлаа. Маш сонирхолтой. Өөрийнх нь жинхэнэ нэр болон нүүр царай, дуу хоолой хүртэл мэддэгдэхгүй энэ хүний тухай тэгсэн хэрнээ ийм сонирхолтой янз бүрийн байдлаар бичлэгээ болон ийм зохиол тойрогддог ийм гоё бүтээлийн тухай хэдүүлээ ярьлаа. Тэгээд та бүхэн бас өөрсдөө чинь юу гэж бодсон, цааш уншмаар байсан уу, уншмаар санагдсан уу, эсвэл уншихыг хүсэж байгаа юу гэдэг талаараа сэтгэлээ үлдээгээрэй. За тэгээд бичлэгтэй маань хамт байсан баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.